шинэрэнд нэвтрэх эрх. Шийдвэр гаргагчдын үргэлж ярьдаг хизээж хийж чаддаггүй нэг зүйл бол эдийн засгийн солонгорол. Орлогын олон их үүсвэртэй болж экспортын нэр төрлөө нэмэгдүүлэх хамгийн бодиттой салбар нь мэдээллийн технологи гэдгийг урсан одаг цаг хугацаа улам бүр баталж байх шиг. Харилцаа холбооны зохицуулах хорооны тайлангаас харуул мэдээллийн технологийн салбарын орлого 2018 онд 1.2 их 80 гаруй хөрөнгө оруулалт нь 179 тэрбум төгрөгөөр хэмжигдэж байна. Харин насны хувьд 1990-ад оныхан буюу шинэ мянганыхан эд ажиллаж байгаа бол цаашдаа Z-үеийнхэн гэж тамгалагдсан 2000 оныхан зөнгөлнө. Z-үеийнхэн оюун санааны хувьд аль нэг улс оронд харьяалагддаггүй. Тэд дэлхийн хаанигтай байгаа эсвэл шинээр бий болсон үеийнхэн нь илүү их оролцож байгаа тэрхүү соёлын хэрэглэгчид. Довчхондоо бол тэд дэлхийн иргэд. Технологиг хуваалцах боломж улам нээлттэй болж интернетийн тусламжтай бүх зүйл ойртон нэгтэрч байгаа нь энэ үеийнхний иргэншлийн суурь. Тиймээс ч тэд өнөөх улс төрчид цэл залуугаараа санжигтаа бууралсан хүртлээр яриад сачийн хүрээгүй эдийн засгийн солонгорлыг сүүлийн хэдхэн жилийн дотор хийж эхэллээ. 15 настай хүүхэд програмчлалын код бичээд сард $5,000 цалин авдаг салбар мэдээлэл технологиос өөр байхгүй. Зөвхөн Америк нэгдсэн улсын Калифорни мужийн захиурын хөндийд 200-аас 300 монгол инженер ажиллаж байна. Харин Google-ийн захиурын хөндий дэх Opus 16 монгол хүн ажилтны 9 нь мэдээллийн технологийн инженер. Монголыг дэлхийд таниулж буй салбаруудаас мэдээллийн технологийн урлаг спортынхноос даваад гараад ирлээ. Гэвч экспортын шин төрөл эдийн засгийн солонгийн нэг өнгөнд хүний нөөц дутагдaltaй байна. Альфабетийн захиурын хөндий дэх салбарт инженерээр ажилладаг Батулга синдикат ярилцлага нэвтрүүлэгт оролцохдоо Монголд мэдээллийн технологиг хөгжүүлэхэд хүний нөөцийн дутагдал их байгааг онцолсон нь цаашид бид энэ асуудалд илүү их анхаарах хэрэгтэйг сануулсан хэрэг юм. Тэрээр Монголд хэдэн жилийн дотор технологийн компаниуд олшроход боловсон хүчний дутагдалд орж байна. Хэрв ирж яваа цагийг эртхэн мэдрээд хүмүүсээ бэлдсэн бол бид одоогийнхоос улам илүү урагшлах байлаа. Боловсролын системийг өөрчлөхгүйгээр технологийн хичээлийг тусад нь орох замаар ойрын хэдэн жилд 10,000 инженертэй болвол их сайн байна гэсэн юм. Ухаанд хүн уурын хөдөлгүүр бүтээдэг болсноос хойш 200 орчим жил үргэлжилж буй үйлдвэржилтийн 1, 2, 3 дахь хувьсгалын зам ёсны үргэлжлэл нь хиймэл оюун ухаан, дижиталчлал болж буйг Google-ийн үндэслэгч захиурын хөндийн хамгийн амжилттай бизнесмэнүүдийн нэг Сергей Брини 2017 оны дэлхийн эдийн засгийн форумын эндрээс хэлсэн билээ. Хиймэл оюун ухаанаар тулгуурлан хийсэн дижитал эринд нарийн мэрэгжлийн боловсон хүчин, инженерүүдийн эрэлт нэмэгдэнэ гэдэгт улс орнууд үйлдвэрлэгчид, шинийг санаачлагчид санал нэгддэг. Тиймээс математик, хим физикт тулгуурласан мэрэгчлэр хүмүүсийг түлхүү сургах, тэрж байдаггүй боловсролын системийг өөрчлөх шаардлага гарах нь тодорхой аж. Шинээр нь дэвтрэх эрхийг гагцхүү нарийн мэрэгжлийн инженер, техникийн хүчрхэг багтайгаар л олж авна. Бас харилцааны чадвар хамгийн чухалд тооцогдож буй. Үйлдвэрийн болон энгийн ажлын байруудыг роботууд эзэлсээр 20 жилийн дараа гэхэд нийт ажлын байрны тэн агс нь байхгүй болно гэдгийг өнөөдөр хэн бүхэн мэддэг болсон ч энэхүү сорилтыг даван туулахад хойрог хандаж байгаа нь харамсалтай. Угтаа энэ бол ажлын байраа роботуудад алдаж, ажилгүйдэл ядууралдаа дарлуулад улс үндэснээ мөхөөхүү эсвэл хүнээ илүү хөгжүүлж роботуудын чадварыг улс орныхаа сайн сайханд ашиглах уу гэдэг сонголт хийнэ гэсэн үг. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр дэлхийн нийт аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалын тухай ярьж бэлдэж байхад монголчууд яагаад хоцрох ёстой гэж, яагаад үйлдвэрлэлийн хөгжлийн дараагийн үе рүү дэлхийн ертөнцтэй хамт алхаж чадахгүй гэж хэмээх асуултыг баялаг бүтээгчдийн өмнөөс тавьж байна. Нэг үе бодвол ирж яваа цагийн талаар шийдвэр гаргагчдын амнаас овоо нааштай үг ундаг болжээ. Зарим нь модорхож байгаа нээлт. Энэ хувьсгалын суурь нь боловсролын систем, хүний нөөцөө бэлтгэх чадамж. Гэтэл энэ суурь асуудал руу орохгүй, судалгаа шинжилгээнд зарцуулдаг төсвөө нэмэхгүй атлаа дэндүү их цэцэрлэх нь харамсалтай. Ерөнхий боловсролын сургуулийн төсөгчдийн мэрэгжил сонголтын статистикаас харахад өнөөхөл хуульч, эдийн засагч, нийгмийн ухааны салбарууд зөнхөлсөн хിവэр. Инженерийн ангид элсэгчид 20% хүрэхгүй байгаа нь чамлалтай. Манай улс дижитал эрен үед ямар бодлого баримтлах талаар одоо ч тодорхой зүйл алга. Харин өөрчлөлтийн салхийг шинжиллийн суурь болгож чаддаг, алсыг харж бодлогоо төлөвлөдөг улс орнууд судалгаа шинжилгээний төсвийнхээ дунджаар 60%-ийг аж үйлдвэрийн 4-р хувьсгалд бэлтгэхэд зарцуулдаг болоод байна. Улсын хурлын гишүүн захин бодлогын төр хорооны дарга учрал
Улсын хурлын дэргэдэх захин бодлогын төр хороо, аж үйлдвэрийн 4-р хувьсгалд хэрхэн бэлтгэх бодлогын төслийг боловсруулж, инновацийн хууль, мэрэгжлийн нэгдсэн холбооны эрх зүйн байдлын тухай хууль, шинжлэх ухаан технологийн хууль гээд салбар бүрт эрх зүйн зохицуулалтыг бий болгох ажил өрнөж байна. Энэ нэрэн үед роботууд Герман улсын нийт ажлын байрны 35, Америк нэгдсэн улсад 37%, Японд 40% хүртэл хувийг оруулдаг болох тооцоо бий. Тиймээс ажилгүйдлийг гаруулах энэхүү тогтолцоог халахын тулд инженерүүдэд бэлтгэх, тэдний оролцоог хангах систем өгүүлэгдэж байгаа юм. Тайланд боловсон хүчин буюу нэг зүйлийг сайн хийх бус нийлээд олон зүйлд оролцохтой боловсон хүчнийг энэ цаг үе эрэлхийлж байгаа юм. Тиймээс юунд инженерүүд хамгийн гол оролцоотой байх ёстой гэж залуу инженерүүдийн салбар хуралдааны үеэр онцолж байв. Дэлхий дахин хаашаа явж байгаа хөгжлийг юугаар залах нь тодорхой байна. Нарийн мэрэгжлийн инженерүүд энэхүү хувьсгалын ялалтыг авчрах жанжид бөгөөд Монгол хүүхдүүд оюун ухааныг хийгээд технологи ашиглах чадвараараа дэлхийдээ мөр зэрэгцэн алхаж байгаа. Энэ бол бидэнд суур нөөц боломж байгаагийн нотолгоо. Бид голон том зорилго тавьж түүнийхээ төлөө тууштай, зоригтой зүтгэх шаардлага байна гэж Даваабаяр ярьлаа. Түүний үзэж буугаар хэрвээ бид аж үйлдвэрийн 4-р хувьсгалаас хоцорвол дэлхий биднээс дахиад л алсарна. Буурай хөгжилтэй орон гэдэг тодотгол дагсаар байх болно. Манайхтай газар зүйн бүс бүслөөр түүхэн цаг хугацааны хувьд ижил төстэй Казахстан улс эрчимтэй бэлдэж байхад гагцхүү бид яагаад эндээ л эргэлцээр байх ёстой гэж хэмээн Даваабаяр жижиг дунд үйлдвэрлэл хэрэглэгчдийн форумын үеэр хэлж байсан юм. Мөн 2015 оны 7 дугаар сард баялаг бүтээгчдийн нэмж холбооны анх дахь их хурлаас 21 аймаг 9 дүүргийн хагас мянган баялаг бүтээгч төр засгийн удирдлагад гаргасан уриалгада Монгол хүний оюуны чадамжийг олон улсад таниулан сурталчлах, оюуны баялаг бүтээгчдийг дэлхийн зах зээлд өрсөлдөх боломж бололцоог нээж өгөхийг онцолж байсан юм. Мэдээллийн технологийн шинэ үеийн аж үйлдвэрийн илрэл болж буй хувьд Монгол улс төрөөс аж үйлдвэрийн талаар баримтлах бодлогод заасны дагуу хүний нөөцөө бэлтгэж чадварчуулах, бодлого бодит ажил болох шаардлагатай юм. Эндээс ажиллах хүчний дийлэнхийг эзэлдэг жижиг дунд үйлдвэрлэлийн салбар ямар оролцоотой байх вэ гэдэг асуудал өөрийн ирэхгүй урган гарч байна. Энэ бүлгийн эхэнд дурдсанчлан шинэ эрен үеийн гол иргэд зэ үеийнхэн бөгөөд тэд дэлхийн иргэд. Тиймээс тэднийг авч ажилуулах компани ажил олгогчдын хувьд ойлголцох, бүтээмжийг нь өсгөхөд давс хужрыг нь тааруулах замаар цоож түлхүүрээ нийлүүлж чадах хэсэг нь хамгийн том сорилт болж буй. Манай үндэсний хүний нөөцийн мэрэгчлэнүүд олон улсын судалгааг харьцуулах замаар Монголын зэ үеийнхний онцлогийг гаргасан байдаг. Тэд нэг байгууллагад удаан ажилгүй, мэрэгжил болон ажлын байрны сонголт хийхдээ өөрсдийн хүсэл мөрөөдөл ирээдүйн сайн сайхан нийцүүлдэг гээд Ахмад үеийнхний хувьд дэндүү дураараа гэж хэлж болох үеэс онцлогтой иргэд юм. 2 жилийн өмнө Оксфордын их сургуулийн магистр психометрикч Жавцантай зэ үеийнхний онцлогийн талаар ярилцлага хийх үеэр тэрээр зэ үеийнхэнд шаардлага тавихад хүлээж авахгүй, ажлаа орхиод гарахад бэлэн байдаг. Тиймээс шаардлага тавихтаа ч магтсан өнгөйсээр харьцах хэрэгтэй. Тухайлбал чи бидний бодвол орчин үеийн техник технологиг арай илүү мэддэг, хэрэглэж чаддаг шүү дээ. Нөгөө мэдээлэлээ олсон бидтэй харьцуулж харсан уу? Гэх мэт зөөлнөөр магтах маягаар харилцааны хэв маягаа өөрчлөх хэрэгтэй гэж ярьсан нь олон хүнд хүрсэн билээ. Харин боловсролын тухайд шинэ үеийнхэн техник технологиг харамга ашигладаг тул өмнөх шиг тогтсон мэдээллийг цээжлэхийн тулд 3-4 жил шаардлагагүй болсон гэж үздэг. Эдийн засгийн ухааны доктор Ариун Болд боловсрол нийгмийн баялаг биш болж эхэллээ. Өөрөөр хэлбэл төрөөс боловсролын салбарт мөнгө, санхүү, хандив хөгж дэмждэг байсан бол одоо өөрөө өөрийгөө хөгжүүлдэг систем рүү шилжчихсэн байна. Нөгөөтэйгөр энэ цаг үед сониуч, юмыг задлан шинжилдэг, шинийг бүтээгч хүмүүс хэрэгтэй. Мөн ажил хэрэгч байдал чухлаар тавигдж байна. Бүх зүрх сэтгэлээ тухайн ажилдаа дайжилдаг бизнесийн чадвартай ийм хүмүүсийг бид глобал өөрчлөлт, дижитал өөрчлөлтөнд бэлэн байлгах ёстой юм байна гэсэн юм. Дэлхийн эдийн засгийн форумын санаачлагч Ишвапын хэлсэнчлэн аж үйлдвэрийн 4-р хувьсгал маш өргөн хүрээг хамарч байгаа тул шийдэл хүлээсэн олон асуудал байгаа. Боловсролын хувьд ч ялгаагүй. Математик, хим, физик тулгуурласан мэрэгчлэр залуу үеэ түлхүү сургахыг нийгмийн оюун санааны түүчэлэгчид зөвлөж байна. Шинэ эрен үед албан хаагч түшмэдийн тоо эрс зөөрч, харин нарийн мэрэгжлийн инженерүүд эрэлт хэрэгцээ байх болно гэдгийг дарга захирал төрийн албан хаагч болох хүсэлт хэд автсан нийгмийн дийлэн хэсэгт ойлгуулах хэрэгцээ бий.
Энэ мэт хажуудлыг засахгүйгээр хөдөлмөрийн зах зээлээр холбогддог макро эдийн засаг боловсролын салбарт уялдаа бий болж зөв харьцаа тогтохгүй. Үүний тулд мэрэгжлийн боловсрол сургалтанд хувийн хвшлийн оролцоог хангах учиртай. Энэ чиглэлээр Азийн хөгжлийн банкнаас хэрэгжүүлж буй дэд боловсролын шинжилгээний төслийг нэрлэж болно. Нөгөө тэгүүр, говь, эрэл, оюу толгой гэх мэт үндэсний хэмжээний компаниуд үйлдвэрлэлийн автоматжуулалт хариуцсан боловсон хүчнээ бэлгэхээр нэгдээд удаагүй байна. Мөн Best Building компани Мужаан эсхүүрийн дамжлагаа автоматжуулж Монгол Базалт компани Эрдэс чулууг технологийн аргаар чулуун дулаалгын иж бүрэн систем эко бүтээгдэхүүн үйлдвэрлэх болсон. Санхүү болоод удирдлагын хүчин чадал сайтай үйлдвэр компаниудад дэлхийн хөгжлийг огтуулах боломж тодорхой хэмжээнд бий. Харин хүн амын дийлэнхийн амжиргааг авч явдаг жижиг дунд бизнесийнхэн шин цаг үетэй хэрхэн дасан зохицох юм бэ? Засгийн газар мэрэгжил сургууль үндэсний төвийн оюутнуудын тэтгэлгийг 2 дахин нэмлээж төгсөгчтэй нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт ажиллана гэсэн баталгаа хангагдахгүй байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн өөрсдийнх нь чадварыг сайжирч, бизнесийн үйл ажиллагаа илүү мэрэгжлийн түвшинд хүрч байж, боловсон хүчнээ тогтоох, ажилчдынхаа нийгмийн асуудлыг шийдэх, үргэлж сурч дэвших боломжийг бүрдүүлнэ. Үүний тулд энэ улсыг удирдах байгаа эрхмүүд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийнхээ дуу хоолой, эрх ашигыг бодлого, үйл ажиллагаанд тусгаж, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид маань үргэлж нэг цул байж, шийдвэр гаргах түвшинд нөлөөлөх ажлаа мэрэгжлийн түвшинд хийх нь чухал байна. Өөрчлөлт авчрах хүч нь гагцхүү эв нэгдэлд оршино. Баялаг тэгшдэг дэмжих холбооноос санаачлан гаргасан Бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.